Их сурвалжийг Movie Flame суугаас ав. Харри Поттер нь үнэхээр нарийн бичигдсэн зохиол бөгөөд хамгийн эдрээтэй бүхний зангилаа болсон дүр бол яхаггүй Severus Snape юм. Turn to page 394. Severus Snape-н Alan Snape Prince болон Магл буюу ямар ч шидшидгүй эгэл хүн болох Tobias Snape-с төрсэн билээ. Тэр Snape-ын гих голын эрэг дагуу өсөж төрсэн боловч тэр нь тийм ч сайхан газар биш байсан юм. Snape-ийн гэр бүл нь ихэвчлэн маргалддаг байсан тул тэр 11 нас хүрч Hogwarts руу явахыг туйлын их хүсэж байлаа. Түүний аав нь хөгжөөхөд том бэрх хүн байсан ба Snape-ийн ээж нь туранхай шар царайтай ширүүн төрхтэй эмэгтэй байжээ. Ойролцоогоор 9-10 настай үедээ тэрээр гэрийнхэн ойролцоо амьдардаг улаан өстэй охин болох Lily Evans-тэй найзад болсон юм. Тэр түүнийг маш удаан харж явсан байлаа. Snape түүнээс шидэднүүд байдаг онцлог шинжүүдийг олж харсан бөгөөд нэг өдөр түүнд хэн гэдгийг нь хэлэх шийдвэр гаргасан юм. Тэр шийдвэрийг гаргахын тулд маш их цаг зарцуулсан байдаг. Гэвч энэ нь яг өөрийнхөө төлөөснөр болсонгүй байжээ. Тэрээр түүнд өөрийгөө шиддэн гэж хэлэх үед Lily нь эгэл хүн байсан бөгөөд шулан ба шиддний талаар ямар ч төсөөлөлгүй байсан. Тэгээд ч болоогүй тэр Lily-гийн ихч болох Петуни яг эгэл хүн гэж дууддаг. Петуни ямар утгатай үг гэдгийг нь мэдэхгүй ч түүний хоолой өнгийг гадарлаж Лилид тэд явах болсноо хэлнэ. Лили хичээгээ үг дугуй дагаж Петуни Снейп рүү зэвүүцсэн харцаар хараад цааш явсан байдаг. Хэсэг хугацааны дараа Лили Severus тэтгэж тэд найзууд болсон. Снейп Лили хоёр Эваны гэрте байх үед Снейп Петуниагийн өрөөнөөс Хогвартсын захиа олдог бөгөөд үүндээ итгэж чадаагүй. Учир нь нэг л хүн Хогвартс руу захиа олж болдгийг тэр мэдээгүй байжээ. Тэр шууд л нээж үзлээ. Тэрхүү захианд Петуниа Дамблдор руу захиа бичсэн байв. Уг захианд их чинь өөрийн дүү Лилигийн хамт сурах хүсэлт гаргасан боловч Дамблдор илтгэр хүлцэлвчсэн бөгөөд тэр Хогвартс орч чадаагүй. Нэг өдөр Lily Snape хоёр ой дотор явж байхдаа Snape түүнд Hogwarts, эд шидийн яам, Azkaban, Dementors гэх мэт зүйлсийн талаар хэлж өглөө. Lily түүнээс эгэл хүн байх нь Snape-д хамаатай юу гэж асуухад Snape үгүй гэжээ. Петуниа бутны ард нуугтанд тэр хоёрын яриаг чимээгүй сонсч байсан ч тэр тэнцвэрээ алдаад баригдчихсан. Петуниа Snape-ийн хувцсыг шүмжлэн ээжийн цамцыг өмсөж байгаасыг асуухад Петуниагийн мөрөн дээр мөчөр онов. Lily Snape рүү чарлав. Чи үнийг хийчихсэн үү? Үгүй. Чи тэгсэн. Чи л түүнийг гэмтээсэн гэж тэр Snape рүү хэлэлцээд ихчийнхээ араас гүйжчихв. Hogwarts руу явах өдөр боллоо. Snape, Lily болон түүний гэр бүлийг 9-4-3 засвал дээр харсан бөгөөд Петуниа би л Hogwarts руу явах хүсэхгүй байсан. Snape Lily хоёр гаж хүүхдүүд уулзраас л явж байгаа юм гэхийг Snape сонсов. Энэ нь Lily бухимдуулж хариуд нь Петуниад тийм л гаж сургууль юм бол чи яах гэж Дамблдор руу захиа хэлгэсэн юм гэж хэлээд эргэж чарлгүй галт тэргэндээ орлоо. Энэ нь ирээдүйд ихчлүүсийн харилцаанд маш том сэс суулгасан бөгөөд тэд дахиж хизээч өмнөшгөө эвтэй байж чадаагүй лээ. Perfect sister being who she was. My mother and father were so proud the day she got her letter. We have a witch in the family. Isn't it wonderful? I was the only one to see her for what she was. A freak. Галт тэрэгэн цусныхаа дараа Snape Lily-гийн уулахыг хардаг бөгөөд Lily эгчтэйгээ маргалцсан ба түүнийг Петуниа хэрхэн үзэн ядаж байгааг Snape хэлэхэд Snape хариуд нь тийм ээ, тэгээд юу гэж хэлжээ. Lily Snape руу маш дургуутсан харцаар харав. Snape түүнд энэ бүхэн одоо хамаагүй. Би Hogwarts руу явж шүү дээ. Чи Slytherin ороосаа гэж хэлэхэд эдгээр үгсэн James Potter гэх үгний анхаарлыг татаж тэрээр Gryffindor-д байхыг хүсэж байгаагаа бахархалтайгаар хэлэхэд Snape хамраараа төрхрөх чимээ гаргав. James болон түүний шинэ найз Sirius нь Snape-ыг доош хийсээр байсан бөгөөд энэ нь Lily-гийн урыг хүргэж тэр хоёр таслахааг өрхөн яв. James Snape-ыг тэглэж унгаагаад баяртай Severus гэж хэлжээ. Сурагчдыг тэнхэн туйрлах болж хуваарлагч малгай Лилиг Гриффиндорд оруулах үед Snape уртаар санаа алдав. Lily Гриффиндорын ширээнд суухдаа Snape руу харж гүнхтэйгээр нэмсгэлдэг. Snape-ийн ээлж ирэхэд тэрээр Slytherin хуваарлагдаж өрөөний нөгөө захад Lily-гээс холын хол очиж түүний хамгийн имэж байсан зүйл зохиолдов. Тухайн үед тэнхмийн дарга байсан Lucius Malfoy хөрсгөөр Snape-ийн мөрийг алгадаад ширээнд нь суулгалаа. Snape бүх хичээлдээ сайн байсан бөгөөд тэрээр хар шиднээс хамгаалал болон уусанлын хичээлдээ бүрч сайн байлаа. Тэр өөрийгөө хагас цаст хаан хүү хэмээн нэрийддэг. Энэ нь өөрийнхөө шидтэн ээж эгэл хүн ааваас төрсөн хагас цас байдал. Мөн ээжийнхэн Prince буюу ханхүү гэсэн овгоос идэвхлэн энэ хүнийг өгчээ. Snape өөрийн номон дээр бүхий л уусамлын жороо. Мөн түүнээс гадна савааны хөдөлгөөнөөс хамааран тухайн зүйлс эздэг. Sectum Sempra гэх мэт хэд хэдэн шившлэг гээд бүгдийг бичдэг байв. Тэр ном дээр бичигдсэн жоруудыг эсвэл зааврыг сайжруулан өөрчилдөг байлаа. Hogwarts сурч байхдаа James тэр хоёр хоорондоо таардаггүй байв. James болон түүний найзууд Snape-ыг доожоогүй амтан Snivellus хэмээн дуудаж үргэлж дэрлэгдэх байжээ. James-ийн сайн найз болох Remus Lupin хүн чонд байсан бөгөөд сар болгон Whipping Willow-оор дамжин Shrieking Shack-д очиж хуурдаг байлаа. Lupin сар болгон хайждагт Snape-ийн сониуч сан хөдөлжээ. Sirius Snape-д Shack-аар яаж дамждаг тухай зааж өгөхөд Snape Sirius-ийн хэлснээр явж яг Shack руу орохын даваан дээр
Джеймс түүнийг барьж авч Люпийн даалгавар хаяулаас аварчээ. Снейп өөрийг нь аварсан гэдгийг хүлээн зөвшөөрөөгүй ба Джеймсийг зөвхөн өөрийгөө болон найзуудыгаа баригдах хаяулаас л аварсан гэв. Тэрээр Джеймс өртөө болсондоо уур нь буцалж байжээ. Снейп Лили хоёр Хогвартс байх хугацаанд найзууд хിവэр байсан боловч Лилигийн найзууд нөхөрлөлтөнд сайнаар ханддаггүй байжээ. Лили найзуудаа Снейпийн сайн талуудыг хэлдэг боловч Снейпийг нийлж байгаа хүмүүс түүнд таалагддаггүй байсан ба түүнийг Снейпт хэлэхээр шийдэв. Түүний нийлж байгаа хүмүүс хар шидтэй холбоотой бас хүмүүсээр ширүүн тоглоом хийдэг гэжээ. Снейп хариуд нь харин танай мундаг Поттер бас тэрний найзууд яадаг гэж уурладаг. Снейп тэдэнд дууралсан мураа гаргаж чаддаггүйгээ хэлэхэд Лили тэднийг юу гэдгийг нь асуув. Снейп тэднийг шин бүр гарч явдгийг нь хэлэхэд Лили түүнээс тэдний юу хийхийг нь яагаад ингэж их анхаарад байгааг асуужээ. Снейп Лилид Поттер болон түүний найзууд өөрийнх нь бодож байгаа шиг тийм ч сайн хүмүүс биш гэдгийг нь батлахыг хүссэн байлаа. Лили хариуд нь ядч л тэд хар шид ашигладаггүй юм гэж хэлээд харин ч Джеймс түүнийг аварсанд нь талархсангүй гэж буруутгадаг. Снейп Джеймсийг баатар биш харин ч Лили түүнийг муу хүн гэдгийг нь санаж явах хэрэгтэй гэв. Энэ нь Лилиг уурлуулсан Снейп шантарч Лилиг битгий төөрөлдөсэй гэсэндээ мөн Лили Джеймс таалагддаг учраас гэж үннээ хэлжээ. Лили харин өөртөө Джеймс таалагддаггүй. Түүнийг бардам бие тос нэгэн гэж боддог гэж түүнд хэлв. Эдгээр үсэн Снейпийг баярлуулсан юм. OWL шалгалтаа өгч дуусны дараа Лилигийн сууж байсан нуурын иргэн нойр орчимд Джеймс Сириус 2 Снейптэй муудалцаж байлаа. Снейп савгаан гаргаж иртэл Джеймс шууд л зэсэггүй болгож. Джеймс Сириус 2 Снейпийн том хамар тослог үсийг нь шоолж эхлэв. Лили гарч ирээд Джеймс Сириус 2-т түүнийг зүгээр орхи гэж хэлв. Джеймс хариуд нь хэрв Лили өөртөө болзоонд явбал Лилигийн хэлсэн бүхнийг хийж Снейпийг тайван орхиё гэжээ. Лили харин хариуд нь чамтай болцсноос агуу нуурын 70 амтантай болцсон дээр үз гэж хариулдаг. Джеймс Лилигийн анхаарлыг сорниолж явах үед Снейп болсон саваагаа авч Джеймсийн нүрэнд нь шившлэг хийн гэмтэж тусаар бодлоо. Джеймс хариу дахиж Снейпийг дээрээс доош нь харуулхад саарлангийн дотор хувцамсан харагдав. Сириус Джеймсээр бие рүүгээ архирахад олон хинээлдэж шагширлаа. Лили ч Джеймст одоо болно гэж хэлэхээс өмнө инэмсэглэнгээ аядлаа. Джеймс хэлснээр нь дагаж Снейпийг агаарт өндөр шидэж газар дээр улам чангууд харархав. Снейп хүчээр эргүүлэн авах гэж оролдсон боловч Сириус Блэк түүнийг хараан газарт унгааж хөдөлгөж чадхаар болгожээ. Тэр үед Лили өөрийн саваа гаргаж хараалыг суллахыг шаардав. Чамд Эванс байгаа наадтай байна, Снэвелус гэж Джеймс хэлгээд Снейп би түүн шиг бузар модлоодоос тусалцаа авах хэрэггүй гэчв. Энэ үгс Лилигийн сэтгэлийг маш их гомдож. За яах вэ? Би тэгэхэд чамтай орооцолдохгүй. Харин чиний оронд байсан бол би дотор өмнө угаах байсан юм. Снэвелус гэж хэлээд явж чаддаг. Сүүлд Снейп Лилигийн өршөөлийг гооход Лили одоо хитрхи оройтсан. Чи маш олон жилийн турш шалтгаалчлаа гэд. Тэрээр түүнийг болон найз нөхдийг нь Death Eater болохыг хүсэж байсан буруутгах гээд Снейп үүсгэсэнгүй. Лили сонгосон замаараа явъя гэж хэлээд орхин бодлоо. Снейп Лилитэй уулзалгүй хэдэн жил болоход тэрээр Death Eater болох хүсэлтэд хүрч Волдемортт хэлсэн бол Лили Джеймстэй хамт амьдраад байв. Хайртай хүний дайсантай амьдарч байгааг харах Снейпийн хувьд сүрэл байлаа. Тэрээр Волдемортын үнэнч Death Eater-ээр зүтгэсэн бөгөөд түүний тушаалаар Хогвартс дахь багшийн ажлыг хийн Дамблдорыг танихаар томилогджээ. Нэг өдөр Сибил Трелони болон Дамблдор хоорондоо Волдеморттой холбоотой мэрэг төлгийн талаарх харагдсан. Үүнийгээ тэрээр Волдемортт очиж хэлэхэд Волдеморт үүнийг Невил Лонгботом эсвэл Харри Поттер гэж үздсэн боловч Лили Поттерийн хүү Харри Поттерийн араас хөөхөр болов. Волдеморт Поттерийг алхаар явж байгааг мэдээд Снейп Дамблдорыг түүнтэй уулзахыг амжилтлангуйлаа. Дамблдор зөвшөөрөн Снейп түүнд Волдеморт зүм мэрэгэн Лилигийн хүүгийн талаар байх гэж бодож байгаагаа хэлв. Тэрээр Дамблдорд харанхуй эзэнд Лилиг өршөөхийн төлөө яаж гуйснаа ч хэллээ. Дамблдор Снейпт чамд хүний өнөр алга. Лили л амьд байвал түүний нөхөр хүүхэд нас сурах нь хамаагүй юу? Чи л хүснээ авч байвал тэд өгчөж болох юм уу гэж асуулаа. Тэгээд Снейп Дамблдороос аюулгүй байдлын тулд бүгдийг нь нухаг өсөв. Дамблдор Снейпээс хариуд нь юу хийх асуухад Снейп юу ч хийж болно гэжээ. Дамблдор бүгдийг нь аюулгүй байлгахаар төлөвлөсөн ч Лили Джеймс нарыг итгэж явсан Peter Pettigrew гэгч тэднийг хаана байгааг Волдемортт хэлчихдэг. Волдеморт гэрт нь очиж Джеймс Лили нарыг алж Харриг алахыг оролдсон боловч Лили хүүгээ аврахын тулд өгсөн хамгаалтын улмаас чадсангүй. Снейп Лилиг нас орсон тухай мэдээд газарт унав. Яг л 100 жилийн турш зовлон зүтгүүр тавцсан хүн шиг цөрхөн уйлдаг. Дамблдор Снейпт Харри ээжийнхаа ногоонуудыг дүрэлсэн. Чи ч өнгө хэлбэрийг санаж байгаа да гэж хэлэхэд үгүй би л оронд мөхсөн ч болоосэй гэж хүсэж байна гэж хариулцдаг. Дамблдор Снейп тандаж хэрвээ нэг нь Лили Эвансыг хайрлал хэрвээ түнд үнэхээр хайртай байсан бол хийх зүйлс нь тодорхой. Тэр яаж бас яагаад өгсөн ойлгомжтой. Лилигийн хүүг амгаалахад надад туслаач гэж хэлдэг. Волдемортыг алга болсны дараа Снейп Хогвартст харийн хүчний хорийн мастраар багшилдаг. Слитерин ангийн профессор Slughorn-ыг тэтгэврт гарах үед Снейп түүний байрыг эзлэв.
Харри Хогвартс ирэхэд Снейп анхнаас нь муухай арчиж эхэлдэг. Түүний хамгийн заналтайсан Джеймс Харригийн авд оромжлуулсан ураа хүүтэн гаргаж исэн хэрэгэлтэй. Дамблдор Снейпт Quirrell гэх харанхуй урлаг хамгааллын хичээлийн багшийг ажиглаж байгааг хүсдэг. Халлоуины үеэр сургууль тролл нэвтэрч түүнийг оруулсан хүн нь Quirrell бөгөөд сургуульд байгаа хүн бүр троллд анхаарч явах зур философийн чөлөөг авахын тулд үүнийг хэрэглэж байсан гэдгийг Снейп ойлгожээ. Снейп түүнийг дагаж яван 3 толгойтой нохой чулууг хамгаалж байдаг хаалган дээр ирэв. Тэр Quirrell-ийг зогсоосон боловч 3 толгойтой нохооноос болоод өөрийгөө гэмтээчихв. Quirrell Харригийн шүүрээр нисэж явах үед нь хараал хийхээр оролдоход Снейп хараалыг хариулан сөрөг шившлэг уншиж аврав. Снейп Харриг бүхэл жилийн турш хамгаалдаг бөгөөд үүнийг Дамблдор Джеймсийн Снейпийг амьд үлдээснээс хойш олон жилийн дараа Снейп бүрт нь хариуцлж байна гэж итгэж байлаа. Сүүлийн хэдэн жилийн турш Снейп Харри болон түүний найз нөхөдтэй зөв бусаар харьцаж өөрийн Slytherin бүлгийнхандаа сайн анхаарал тавьж байлаа. Tonight when we get back to the common room, we'll both have partners. Agreed? Agreed. Галт цамын үеэр Снейпийн үхэл идэгч тэмдэг нь бараан болж эхэлдэг бөгөөд энэ нь Волдеморт илүү амьдрал хүчийг олж авч байна гэсэн үг байлаа. Удалгүй Волдеморт буцаж ирэн үхэл идэгчтэй бүгдийг нь дуудаж цуглуулахад Снейп очсонгүй. Тэр шөнө үхэл идэгчээ цугларснаас 2 цагийн дараа Дамблдор Снейпт Волдемортыг тагнахыг тушааж түүний гурвалсан төлөөлөгч болгон Волдеморт намайг явуулсан гэж хэмээн хэлээжээ. Тэрээр Дамблдорд үнэн ч хэвээр байлаа. Снейп Дамблдорын тушааснаар Волдемортод би тэнд буцаж тэтгэр ирсэн ч Хогвартс үлдсэн шалтгаантай. Харанхуй эзний үе дууссан болохоор үхэл идэгчдийг сэжиглэж Азкабаны шоронд тарьж байгаа. Дамблдортой байх намайг хэрэгт ороогүй баталгаа болгож тийм чамархан Азкабан руу илгээчихгүй гэж бодсон юм гэж мэдэгдэжээ. Снейп Дамблдорын тухай олон жилийн мэдээлэл цуглуулчихсан байсан учраас Волдеморт энэ талаар гомдлсонгүй. Дамблдорын тушаалын дор Волдемортын тал дээр Снейп үргэлжлүүлэн ажиллаж Волдемортод хэрэгтэй мэдээлэл өгдөгч тэднээс хамгийн чухал мэдээллийн тодорхой хэсгүүдийг өргөдөг байсан байна. Снейп Occlumency буюу оюун ухааныг уншиж бусдыг өөрийн оюун ухаанд нэвтрэхээс хориглох шившлэгт мэрэгчсэн нэгэн байлаа. Снейп Волдеморт түүний оюун ухааныг уншиж чадахгүй гэдэгт итгэлтэй байсан тул түүний өнгөлөн даалтлалт хിവэр үлдэв. Снейп гурвалсан төлөөлөгчөөр ажиллахаа үргэлжлүүлэн Phoenix буюу Дамблдорын байгуулсан Волдемортын эсрэг тулдах багт нэгддэг. Снейп Дамблдорт үнэн ч хിവэр байдгийг Волдеморт мэдэхгүй байсан бөгөөд Снейпийн Occlumency хэр зэрэг хүчтэй байгааг энэ нь харуулдаг. Хэсэг хугацааны дараа Волдеморт Draco Malfoy-г оролцуулан Дамблдорыг алах төлөвлөгөө гаргана. Энэ бол түүний эцэг Lucius-ийн олон алдааныхан шийтгэл байсан юм. Дамблдор Draco-гийн юу хийж байгааг мэдхийн тулд Snape-ыг явуулж түүн туслахыг санал болгодог. Тэрээр Snape хандаж намайг алах ёстой хүн нь Draco биш, чи байх ёстой шүү гэж хэлдэг. Түүний шалтгаан Дамблдор тэр жилдээ өгөх учраас Draco-г харанхуйн замаар оруулахыг хүсээгүй байдаг байна. Тэр хүүгийн сэтгэл нь хараахан гимтээгүй. Миний нүдэн дээр хагарч бутрахыг нь би зөвшөөрөхгүй гэдэг. Энэ нь тэдний хооронд баг зэрэг маргаан үсгдэг боловч Snape эцэст нь шантарч зөвшөөрдөг. Дамблдор түүнийг үхсний дараач Хогвартсын хүүхдүүд үргэлж аюулгүй байх болно хэмээн Snape-ээс ам хүчгийг нь авдаг. Хичээл эхлэхээс өмнө Draco-гийн ээж Narcissa Malfoy болон түүний аавгэгч Bellatrix нар Snape-ийг зочлов. Draco харж хандан Дамблдорыг алах ажлыг дуусгахад нь туслахыг Narcissa Snape-ээс хүсэж байлаа. Тэнд Bellatrix Snape-ийг харанхуй эзэнд үнэн чэсэгт нэргэлзэж байгаагаа илэрхийлдэг. Тиймээс ч тэрээр Draco-г харж хандан хэрв Draco Дамблдорыг хөнөөх даалгаврыг гүйцэж чадаагүй бол Snape өөрөө дуусах ёстой хэмээн үл тасрах тангарыг Snape-ээр үргүүлдэг. Хэрв үл тасрах тангарыг зөрчвөл тухайн хүн амиа алддаг байна. I will. Хичээл эхлэх үеэр Snape Nymphadora Tonks-ийн патроноос нь Lupin-ийнхтэй адилхан болсныг анзаарчээ. Шидэдний ертөнцид хэрв хэн нэгэнд чин сэтгэлээсээ хайртай болсон бол патроноос нь хайртай хүнийхтэй нь адилхан болдог байлаа. Харин энэ удаад Lupin тайртай Tonks-ийн патроноос өөрчлөгдсөн байв. Snape үүнийг нь хараад санаж авдаг. Хичээлийн жилийн үеэр Snape Draco туслахыг хичээсэн боловч Draco өөрийнхөө боломжийг алдмааргүй байна хэмээн татгалцсаар байлаа. Нэг өдөр Дамблдор Snape-т тэгдэггүй. Бас Snape-ийг буруу үнэлж байна хэмээн Snape Дамблдор хоёр маргалджээ. Мөн Snape Дамблдорыг хөнөөхийг хүсэхгүй байгаагаа өөрөөс нь хэд том зүйл гуйж байгаагаа хэлжээ. Дамблдор хариуд нь Snape-ийг хэлсэндээ үрч тэр шөндөө уулз гэж хэлв. Тэдэнд хугацаа баг үлдсэн байлаа. Дамблдор Snape-т ийн хэлв. Волдеморт өөрийн могоо нагийн нэг юм насан замнаж өөрөөсөө холдуулахгүй үеэр тэр үе ирэхэд Харрид үннийг хэлээрэ гэж. Тэр үнэн юу вэ гэхээр Волдеморт Харриг хөнөөх гэж оролддог шин. Волдеморт хэлсэн суугдаж нэг хэсэг нь Харрид шингэсэн ба Волдемортыг үгүй хийхийн тулд Харри ихлэд үхэх ёстой байлаа. Харриг алах ёстой хүн нь Волдеморт өөрөө байх ёстой байв. Snape Дамблдор руу хараад уурлаж энэ бүх жилүүдэд бид Харриг хамгаалж байгаа гэж бодож байлаа. Түүний төлөө, Лилигийн төлөө та намайг ашиглаж байсан байна. Би танд тагнуул хийж өгч таны төлөө бусдад худал хийсэн. Өөрийнхөө авигч эрсдэлд оруулж байсан. Миний хийсэн бүхэн Лили Поттерийн хүүг аюулгүй хамгаалахын төлөө байсан. Гэтэл одоо надад
Хүүгний ядлгаанд өгөх гэж тэжээсэн гахаа хитэ өсгсөн гэх гээд байна уу? Чи хүүд тасчгаа юу? Хүүд гэсэн үү? гэж хэлээд Снейп саваагаан гаргаж ирээд патроноос тарина уншихад Лилигийн патроностой адил мөнгөлөг суугаа гарч ирэв. Дамблдор Снейп руу нулимс цэлгэнүүлэн хараад энэ олон жилийн дараа ч юу хэмээн асуухад Снейп үүрд гэж хариулжээ. Хэдэн сарын дараа Дрейкогийн Дамблдорын хөнөөх цаг ирсэн ч тэрээр хөнөөж сүрхлийгүй тул Снейп амлсандаа хүрч Дамблдорын хөнөөхөд хүрчээ. Снейп Беллетрикс болон Дрейкогийн хамт Хогвартсаас зугтах гэж байхад нь Харрийг зогсоох гэж оролддог. Снейп Харрийг өөрийг нь хулчгар амтан гэж дуудах хүртэл бүх дайралтыг нь хэлбэрхэн зогсоож байв. Хулчгар амтан шүү. Харин Снейп яг эсрэг нь байлаа. Тэрээр бүхнээ энэ л хүүгийн төлөө зориулсан. Түүний ээжид хинээс ч илүү хайртай тийм л хүн байсан юм. Хүүг аврахын тулд өдөр бүрд өөрийн аймыг дээсэн дөрүүн дээр байлгаж байсан энэ хүн огтхон ч хулчгар амтан биш байсан юм. Снейпийн царай хувьсгийж хүн гимэргүй болоод битгий намайг хулчгар гэж дууд. Химээ шүд зүүн хашгирав. Тэрхүү явдлын дараа Снейп Дамблдорын хөрөг зурагтай ярилцдаг байлаа. Хөрөг түүнд Харриг явах оройг Волдемортт үннээр нь хэл. Тэгснэр Волдеморт үнэнч байдалд чинь эргэлзэхгүй. Харин Харригийн аюулгүй байдлын төлөө ордероор занга тавь гэж зөвлөжээ. Снейп Мандангастай уулзаж түүнийг ордерт занга тавих 7 ширхэг Polyjuice уусмал бэлтгийг санал болгосноор үхэл идэвчид ордеруудтай энэ тэнцүү цохилдож чадах байлаа. Эд дайралтын үеэр нэг үхэл идэвч нь саваага Лупин руу чиглүүлсэн байхыг Снейп хараад Sectum Sempra шившлийг уншаад үхэл идэвч рүү амьдж байсан боловч оронд нь George Weasley-гийн чихийг онож хүнтэн мэртэжээ. Нэгэн орой Снейп Фениксуудын хуучин төв байр руу ороод Лилигийн Sirius руу явуулсан шүүрэн дээр суусан Харри руу хараад инээж байгаа. Лилигийн зурагтай захидлыг олов. Нулимс нь хацрыг нь даган орсож Снейп захиан дээр хайртай шүү Лили гэсэн хэсгийг нь ураад халаасандаа хийв. Мөн зурагны Лилигийн инээж байгаа талыг нь өөртөө авлаа. Снейп Дамблдорт өгсөн сурагчдыг аюулгүй байлгана гэсэн амлалтандаа хүрч Хогвартсын захирлаар тэмрэгдэв. Ажлаа хүлээж авсныхан дараа Снейп Гриффиндорын гэлтийг хуурамч хэл дээр солиод жинхнийг нь Дамблдорын хөрөг зурагны ард нь эдшдийн яамныхан ирж Дамблдорын Харрид гэрээсэлсэн гэлтийг авахдаа хуурамч гэдгийг мэдлгүй аваад явжээ. Ингэснээр Харри шилд маш чухал гэдгийг мэдэж авах ба жинхэнийлд ч аюулгүй байж Снейп Харрид дараа нөхөр байлаа. Жилийн эцэст Дамблдорын хөрөг Харриг ойд байгааг мэдээллээд Снейпийг Харрид элдийг авчиж өг. Гэхдээ хүйт чинь Волдеморт Харригийн бодлыг уншиж болцсохгүй учраас өөрийгөө битгий мэдэгдэрээ хэмээжээ. Снейп ойроо яваад патроноос болох өөрийн савгагаа гаргаж ирээд түүгээрээ дамжуулан Харрид элдийг өгчээ. Хичээл дуусахын өмнөхөн Харри Хогвартс буцаж ирээд Дамблдорын арим Order of the Phoenix болон сургуулийн захиргаанд нэгдэж Снейпийг хөөлөв. Хогвартсын тулаан эхэлж тэрээр Волдеморт Снейпийг Shrieking Shack дуудав. Снейп яг л Дамблдорын хэлснээр Волдеморт өөрийн могоо нэг өөрөөсөө холдуулахгүй байгааг анзааран Харрид үннийг хэлэх цаг нь болсныг ойлгожээ. Харамсалтай нь тэр шөнө Волдеморт Снейпийг алхаар дуудсан байж. Тэрээр Волдеморт Снейпийг л хөнөөчихвөл Элдер Вандын жинхэнэ эзэн болж чадна гэж бодсон хэрэг. Волдеморт Нагиныг тавьж Снейпийн биеийг тэр чигээр нь цохидлол нь оруулгаж байгаад эцэст нь Нагины дуусга химэлээ. Харри үл үзэгдүүлэгч нөмөргөө аваад өөрийн тэтгэлээ үз ядаж байсан хүн лөө харав. Тэрээр ярих гэж ядаж байхдаа гүн харнууд нь Харри лөө ширтэн. Снейпийн дурсамжийг нь агуулах нулимс хацрыг нь даган урсгад Харри амжиж хуруу шилэнт хийж авлаа. Тэр бол Харрид үннийг өчгт урсамж байв. Снейпийн давхар тагнуул байсан тухай. Тэрээр үргэлж Дамблдорт үнэнч байсаар ирсэн тухай. Волдемортыг устгахын тулд Харри өөх ёстой тухай. Снейп Харригийн ээжид хайртай байсан гэдэг үннийг. Гүн харнууд нь нэмэн ногоонод руу сүүлчийн удаа хараад чи ээжийнхаа нүдийг дүүрээжээ гэж хэлв. Түүний дараа гүн харнуудынх нь гүнээс ямар нэг зүйл алга болох шиг болж Снейп хөдөлгөөнгүй болов. Severus Snape бол үнэхээр л Дамблдорын үнэн цэцгэгч байсан ба Волдеморт түүнийг нэг ч удаа сэжиглээгүй учраас тэр хизээч Snape-ийн Лилиг хайрлах хайрыг ойлгож чадаагүй байсан юм. За одоо нэлээд сайрч та. Бичлэг маань таалагдсан бол лайк дараад шеэр хийгээрэй. YouTube хуудсанд маань subscribe дарах хамартаа. Дараагийн бичлэгээр хэнийг үзмээр вэ? Сэтгэлээ үлдээгээрэй.